улсны хуралдаа бүсийн зөвлөгөөнд намжилтаа хийсээр байна. Өнгөрсөн өдрүүдэд төвийн бүсийн зөвлөгөөнд дарахан уул амьт боллоо. Зөвлөгөөнд төвийн 4 аймгийн 200 гаруй намын төлөөлөлд оролцож өнөөгийн нийгэм, эдийн засгийн байдал болоод улс төрийн хүчний цаашдын зорилго, намын дотоод үйл ажиллагааныхаа талаар намын анхан шатны байгууллагуудынхаа төлөөллөлтөд нээлттэй зөвлөлдлөө. Монгол Ардын Хувьсгал намын шийдвэр гаргасны хуралдаа төвийн бүсийн зөвлөгөөнө Дархуул аймгийн Зулзгын гол гих газарт болж, Дархуул, Орхон Сэлэнг Төв аймгийн Монгол Ардын Хувьсгал намын гишүүдийн төлөөлөлөрч 2 өдрийн турш зөвлөлдлөө. Монгол Ардын Хувьсгал намын шийдвэр гаргас эслэн улсын хурал засгийн газар суудалтай улс төрийн 3 дахь хүчний хувьд намын үйл ажиллагаа, мөрийн хөтөлбөр хэрхэн биелэлээ олж байгаа нь намын анхан шатны нэгж байгууллага болоод жирийн гишүүд дэмжигчдэд хамгийн чухал асуудал. Энэ ч утгаараа зөвлөгөөний эхэнд намаа ард түмнээ төлөөлөн улсын хурлаа засгийн газарт ажиллаж байгаа гишүүд өнөөдрийн хүртэл хийсэн ажлаа танилцуулан санал болгоо солилцож, энэ намрын чуулганд ямар асуудлыг чухалчлан оруулж хэрэгжүүлэх талаарч нэгдлээ зөвлөлдлөө. Тэгэхээр хаврын чуулган үндсэндээ үрдүн муутай босоон гэж Монгол Ардын Хувьсгал нам үзэж байгаа. Тэгэхээр хаврын чуулганаар хилцэж амжаагүй орхисон асуудлуудаа хуулийнхаа төслүүдийг намрын чуулганаар энэ төрөнд авч хилцэх шаардлагатай. За энд бол нэлээдгүй хэдэн хуйлууд бий. За улс төрийн намын зүгээс үл улс төрийн намуудын хуйлыг яаралтай хилцэх ёстой. Энэ өөрөөр хэлбэл улс төрийн намууд тогтворж явах төлөвшөлт бол ихэхэн одоо ач холбогдол бүхий зэм одоо хууль хилцэгднэж ойлгож байна. За шаарлалтаа гэж үзэж байгаа бол сонгуулийн хуулийн тухайн асуудлыг одоо тодорхой ярих хэрэгтэй. Тэгэхээр одоо улсын хурлын үйл явцыг бид ингээд харахад хэтэрхий цаг үеийн улс төрчин нөхцөл байдал руугаа чиглэгдээ цаг хугацаа алдах, улс орны нийгэм эдийн засгийн тулгунсан асуудлуудыг шийдэх, давж гарах гарц шийдлүүдийг олж чиглэсэн ийм одоо хариуцлагатай үйл явц улсын хурал дээр төдийлөн явагдахгүй байгаад Монгол Ардын Хувьсгал намын шүүмжлэлтэй хандаж улсын хурал дахь шударга ёс эвслийн бүлгийн гишүүдэрээ дамжуулж дээрх үйл ажиллагааг чиглүүлэх үүс ийм одоо чиглэлийг өгсөн ийм одоо асуудлуудыг тавьж ажиллана. Түүнчлэн намын үндсэн үзэл баримтлал чиг шугам гэдэг зорилгодоо хүрэх тууштай байх хамгийн гол үзэл. Энэ утгаараа социал демократ үзэл баримтлалын талаар ярилцаж, өнөөдөр манай улсад энэ үзэл баримтлалын гол хүчин зүйл суур багнан олсон. Хүний эрх эрхчлөлөө, шударгаас боловсролын тогтолцоо хэрхэн төлөвшин бэлчиж байгаа талаар ярилцлага өрнүүллээ. Социал демократ үзэл гэдэг бол та нар цөмөрөө эрхчлөлтэй, тэгээд чадах чадхаараа амьдрал гэдэггүй нэгэн доор орсон хүмүүсийг бол төрөөс нийгмээс ямар нэгэн улс төрийн намаас дэмжид туслахгүй бол дээшээ гардаг вэ гэж үзэж байгаа. Тийм учраас бол нийгмийн бодлого явуулах, төрийн одоо өтөвтэй бодлого явуулж ийж нийт хүмүүсээ одоо хэтэрхий баяжих, хэтэрхий ядуурхаас хамгаалах ёстой гэж үзэж байгаа. Иймхүү Монгол Ардын Хувьсгал намын төвийн бүсийн зөвлөгөөнөөр намын анхан шатны нэгжийнхээ гишүүд төлөөлөгчдийн үгийг сонсож сургалт зохион байгуулан намын дэргэдэх байгууллагуудынхаа үйл ажиллагааг дэмжин цаашаа хийж хэрэгжүүлэх ажлаа төлөвлөлөө. Сонгуулийн цаг маань ойртож байна. Тийм учраас одоо альч намын тийм ээ одоо залуучууд эмэгтэйчүүд маань одоо хамгийн гол цөмөн байдаг учраас залуучууд эмэгтэйчүүд байгаа нэлийн одоо төлхөө одоо бас ажиллаж байгаа. Төвийн бүсийг төлөөлөн аймаг бүрээс ирсэн намын гишүүд өнөөгийн нийгэм эдийн засгийн нөхцөл байдал, энгийн иргэдийн амьдрал хэрхэн тусаж байгаа, энэ байдлаас гарахын тулд намын мөрийн хөтөлбөрөө хэрхэн хэрэгжүүлэх тухайд өөрсдийн санал бодлоо илэрхийлж байлаа. Манайх бол ихтэй 3 дахь үрчин ер нь зөвхөн өөрснөө яг ингээд шууд мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлж явах гэхэд хэцүү. Гэхдээ бол нэгэн зүтгэл гаргаж байгаа, энэ их хурлын гишүүд энэ төр ярьж байгаагаас эцэлтэл сонсож байна. Ер нь бол яг одоо бидний ард түмний амьдралын санаанд бол мөрийн хөтөлбөр улс орныг удирдах зүгээр байдал ч гэсэн одоо яг бидний санаанд хүрэхгүй. Тийм учраас одоо энэ ядуу амьдрал гэдэг одоо туйлдж байгаа амьдралын байдлаас одоо харж болж байна. Долларын ханш энэ төр ер нь бол одоо ард түмний амьдрал нэгэн туйлдж байгаа. Энд бол 3 дахь хүчний оролцоо мэдээж чухал. Энд учраас одоо энэ эртэр этодгийн өмнө удирдах ажлын зөвлөгөө хийсэн намын өнөөдөр одоо намын анхан шатны байгууллагуудын зөвлөгөө бүсчилж хийж байгаа. Энд одоо манай Монгол Ардын Хувьсгал намын үүрэг оролцоог одоо маш өндөржүүлж ийм л одоо цаг үеийн чиглэл юм байна. Ийм одоо үүрэг ийм одоо семинар сурвалтууд зөвлөгөө бол явагдаж байгаа. Иймхүү Монгол Ардын Хувьсгал намын шийдвэр гаргасны хуралдаа төвийн бүсийн зөвлөгөө 2 өдрийн туршид амжилттай болж өндөрлөө. Энэ өдрүүдэд баруун бүсийн чуулга уулзалт, Увс аймагт зохион байгуулагдаж байна.